За тэгэхээр бид бүхэн мэдж байгаа тийм үү? Walt Disney уран бүтээлээрээ хүүхдүүдийг үлгэрийн ертөнцөөр аялуулсныг. Ер нь бол бараг л телевизэр гарснаас хойш Disney-ийн хүүхдтэнүүд бидрийг багаас ингээ хүмүүж үлсэн тийм үү? Засангуа болоо одоо нойрсож буй гүнж, Геркулес, Винни Пух. Ер нь бол Disney-ийн гаргасан хүүхдтэй болгон дэлхий дээр ер нь алдартай болдог. Тэгээ өнөөдрийн бичлэгээр бидний багаасаа үзэж өссөн тэрхүү хүүхдтэй кинонууд донд бидний магадгүй анзаараагүй орхисон эсвэл ямар нэг далд утгатай эсвэл сิจгтэй зүйл байна уугүй гэдгийг томруулдаг шилээр харцгаах болно. Арагшаа тухлан суугаад шокнд орохдоо бэлэн байгаарай. Бидний ихний ярилцах далд утга ямар хүүхдтэй кинон дэр гардаг вэ гэхлээр Винни Пух гэж бид нар хэлж зарсан. Винни Д Пух байгаа. Сонирхуулахад Винни Пух кинон дэр гардаг Кристофер Робин гэдэг нэртэй гол дүр нь яг амьдрал дээр байсан хүүхдээс сэтүүлсэн байгаа. Тэгээд одоо хүртэл музейд байна штэ. Тэр одоо дүр дээр гардаг яг жинхэнэ тоглолт үг байсан тоглоомуд нь ингэж хадгалагддаг. Гэтэ энэ бүхэн миний танарт ярих тэр далд утга санаатай холбоогүй. Винни Пух дэр гардаг бүх тэр гол дүр найзууд сэтгцийн эмгэгийг төлөөлсөн гэвэл та нарт ямар сонсогдож байна? За энэ бүхэн хаанаас эхэлтэй вэ гэхээр шүү дээ. Энэ Channel Frederator гэдэг нэртэй сувг бараг 8 жилийн өмнө энэ дээр бичлэг гаргасан. Хаа сайн хүн үтсэн байна. Тэгээ дэлхийн өнцөг болонд байгаа сэтгэл судлаачид Винни Пухийн ангиудыг дөрүүдийг ингээд судалж үзээд за энэ ямар нэг сэтгэл зүйн эмгүүдийг нэгээр ингээд төлөөлсөн байна гэдэгт бол дүгнэлт хийсэн. Винни Пух бамрууш өөр ямар асуудалтай байв хэлээ. Eating disorder гэж байдаг. Одоо аюу хиддэг тийм өвчтэй хүмүүс байдаг штэ. Зүгээр ихэддэг хүн яриаг шүү гайс. Ингээд сэтгэл зүйн ямар нэгэн асуудал нь ингэж бүр тасралтгүй аюу их идэхэд хүргдэг юм. Сэтгэл зүйн эмгэг байгаа. Хүүхдэн дээр нь мэдэн тийм үү. Ингээд мэн нөхөр ингээд зүгийн бал хайгаал идэл идэл. Зүгийн балны төлөө юу ч хийхс боцохгүй бүр амь нас нь эртэл байхад хүртэл зүгийн бал хайгаад явж идэг. Тэгэл зүгийн бал байвал идэл сууж идэг тийм үү. За тигер гэдэг нэртэй дүр байдаг. Барны дүр. Тэгээ тэр дүр маань ADHD-тэй байх нь вэ? Тайд баг гадралж исэн баг. ADHD ихлээр ямар нэгэн зүйл рүү удаан ингэж тайван суугаад анхаарлаа төвлөрүүлэх тийм чадваргүй болгодог. Ийш тийш аюу их үсцэн. Тэгээд эрсдэл рүү найзуудыгаа ч юм уу өөрийгөө ингэ эрсдэлтэй зүйл рүү оруулахт айгүй амархан болгодог. Тийм өвчин байгаа. За дараагийн дүр Аюр гэдэг илжигний дүр байдаг. Таид бас л гадарсан баг. Эл хоро chronic dysthymia гэдэг нэртэй өвчин. Өөрөөр хэлбэл хүн төрлийн депресс. Хүүхдэн дээр мэдэн тийм манд хүр ингээл байнга нэг юм нэг бүх юмыг ингээ хар бараан даркер болсон. Өө би чадахгүй дээ. Өө нэг тиймэрхүү дүр байнга тийм дүр гардаг штэ. Тэгэд энэ яг амьдрал дээр депрессийн шинжтэй хүмүүс тийм байд гэж байгаа. Piglet жижигэн тоороо байдаг. Тайд мэдэх бах. Anxiety disorder буюу хит их санаа зовнил өндөртэй. Мэдэн тийм үү? Айгаал ийшээ үүл айгаал бүх юм санаа зовол бүхмийг ингэж сөргөөр хараал яана тэгчүүл яана одоо тэхэн вэ гэл юм ингэж жижиг асуудлыг хүртэл тийм том болгодог сэтгэл зүй тийм санаа зовнил байнгын байж байдаг. За туулаа. Туулаан дүр гардаг. Би баг ахт энэ дүрд аягүй дуртай байсан. Энэ туулаа маань явж явж OCD-тэй болж таарсан. OCD гэхлээр хэдүүлээ нөгөө юун дээр ярьж ирсэн шүү дээ. Хүмүүст байдаг айдсуудын талаар ярьж байхад бүх зүйл яг нэг юм нэг эмэгтэй байхгүй бол байж суучаад чаддгүй. Одоо чи нэг ингэ нэг дөрөн аяг байлаа гэсэн нэг нь арай өөр хаарцсан ч юм уу те. Эсвэл юу гэдэг ингэ нэг ном гой өөрөө тавьсан байх нэг нь арай өөр ингэ юу гэдэг арай өөр ном байх ч юм уу. Юу нэг ингэ нэг тийм нэг эмэг зихцгүй жоохон бүх юмыг яг бүрний нэг эмэгтэй байлах сэтгэл зүйн эмгэгтэй хүмүүсийг хилж байгаа. Яг мэдээж эмгэгтэй байх гэдэг сэтгэл зүйн эмгэгтэй биш. Гэтэл бүр хитрүүлсэн тийм нүхтүүд байдаг шүү дээ. Тэгээ тийм хүмүүсийг бол OCD гэдэг өвчтэй гэж ярьдаг. Kanga гэдэг kangaroo age байдаг. Kanga age маань social anxiety-тэй болж таарсан. Өөрөөр хэлбэл хүмүүстэй гадуур харилцахаасаа айдаг. Kanga бол өөрө ганц бие ээж. Тэгээ хүүхдүүдийн хараас хидэг санаа зовсороогаад нөгөө нийгмийн харилцааныхаа тэр юугаа алдсан гэх юм уу? Айгүй тийм айцтай болцсон. Тэгээ тийм дүр юм байна. За, гол дүрийн хүү Кристофер Робин гэд байгаа. Бод амьдрал дээр сэтгэсэн те. Мэн хүн шизофрентэй болж таарсан. Шизофрент гэхэлээр миний ойлгосноор бол энэ дүр дээр болохоор ганцаараа байхтай одоо энэ чихмэл амьдтай үе их яаж тэдрийг одоо ингэ хөдөлж байгаагаар хий хардаг тэр сэтгэл зүйн имиг хэлж ах шиг байна. Тэгээ бүр эвгүй нь юу вэ гэхээр бодит амьдрал дээрх тэр Кристофер Робин хүртэл шизофренэс шалтгаалсан.
хий юм хардаг байсан гэж. Тэгээд өөр ухаантай шар шууны дүр гардаг. Тэр дүр маань narcissism dyslexia-тэй болж таарсан. Dyslexia гэхлээр хэл ярианд одоо асуудалтай, үгийг одоо буруу дуулдаг ч юм уу те. Байнга буруу дуулдаг тэр эмгий хилдэм байн. Тэгээ хүүхдэн дээр айгүй их буруу дуудаж үгийг ингэж ари өөрөөр дуудаад байдаг те. Тэгээ ингээ бодхоор ивүү тийм үү. Бидний багаас нь ямар хөөрх юм бэ гэдэг хөөрдөж үздэг байсан хүүхдэн баг гарснаас хойш 70 жилийн дараа оо энэ дөрүү чи бүгдээр сэтгэл зүйн нэг сэтгэл зүйн эмгий л бидэрт ингэж харуулт гад бэс юм байна штэ гэдээ мэдхэн бас сонь. Яг зарим хүмүүсийн сэтгэлгүүдийг ингэж харж байхад энэ магадгүй альбаар зүгээр хүүхдүүдэд сэтгэл зүйн эмгий одоо яаж илэрдэй юм бэ те. Бидний иргэн тойронд одоо энгийнээр ингэж байгаа найзууд дунд хүртэл сэтгэл зүйн ямар нэг эмгтэй хүмүүс явж идэг гэсэн ийм утга санаатай байх гэж бас аявих уншсан. За дараагийн Disney-тэй холбоотой эвгүй магадлалт юу вэ гэхээр байна шүү дээ. Walt Disney үүсгэн байгуулагчтай холбоотой. Тэгээд Frozen хүүхдтэй кинотой холбоотой байгаа. Та хэд бараг гадарлаж байгаах энэ талар эвгүй баримтууд төр оруулж ирсэн. Тэгээд магадгүй үзэж амжаагүй ч юм уу эсвэл мартцсан хүмүүс сануулж хэлэхэд хүмүүс юу гэж одоо харддаг вэ гэхээр Walt Disney өөрийгөө үхийнхаа өмнө хөлдөөгөөд нэг газар хадгалуулсан гэдэг шум авих гардаг. Тэгээ өөрөө хүртэл зарим ярьцлахууд дээр хүртэл тиймэрхүү зүйлийг ярьсан байдаг. Үүнд холбоотойгоор 1967 онд тухайн үед сонинд хүртэл гарч тархаж исэн нэгэн шум юу гэдэг вэ гэхээр нэгэн сурвалжлагч Сан Жозеф гээд Дисней, Walt Disney-ийн нас барсан эмнэлэгт сурвалжлагч, сувилагч болж хувцлаад тэрхүү эндрүү орсон байгаа юм л та. Тэгээд тэрхүү сувилагч болж хувцсан сурдлагч юу гэж ярьсан бэ гэхээр тэр хүн эмнэлэг рүү ороод ингээд явхад цогцнуудын тасагт нь тийм одоо төмөр том сав дотор Walt Disney хөлдөөцөн байсныг харсан гэж өөрөө ярьсан байгаа. Окей, манд хүн өөрийгөө хөлдөөж хадгалсан гэдэг шуум гард. Яа Frozen-тэй холбоотой юм бэ гэж магадгүй. Тэг хүмүүс юу гэж харддаг вэ гэхээр штэ. Walt Disney-ийн одоо тэр Disney ч өөр асар том компани тийм үү. Тэг тэрхүү том компани одоо үүсгэн байгуулагчийн бийг нь хөлдөөж ингэж хадгалсныг нуухын тулд Frozen буюу хөлдөөсөн гэдэг нэртэй хүүхдийн киног гаргасан гэж үздэг. Дэн хүн бол Google-ийн хайлтыг л ерөнхийдөө гэж хүмүүсийн жинхэнэ мэдээллүүдээс нуух гэсэн зорилготой гэж хардлага явдаг. Тэгээд хэдүүлээ эвгүй баримтууд дээр Google-ийн үр дүнгуудыг нь хугацааг нь ингэж хоошлуулж үүсгэхэд бол бас таарж исэн. Айгүй эвгүй нь юу вэ гэхээр. Олон 2000 оны хайлтуудыг харъя л да. За 95-аас 2000 оны хайлт болгож байна. Ер нь бол Walt Disney-ийн бие. Тэгээд ихэд бол Walt Disney-ийн бие яг ингээд хөлдөөсөн үү гэсэн юу хамгийн түрүүж гарч байгаа байхгүй юу? 2000 хэдэн онд энэ чинь гарлаа? 2000 хэд одоо хэрвээ та яд ингээд Walt Disney Frozen гэх юм бол дандаа л хүүхэлдэй нь гарч ирнэ тийм үү? Дээр бол бас л зөв юм. Тэгээд нэг магадлал нь юу вэ гэхээр өөрөө нэлээд хөрөнгөтэй ийм том компани үүсгэн байгуулсан хүн хөрөнгө нь байгаа. Тэгээд магадгүй ирээдүйн ямар нэгэн шин технологи гарахыг хүлээгээд өөрийнхөө бие организмыг яг ингэж хөлдөөж хадгалсан жимэлгүй хим мэдлээ. Мөнгөтэй ийм амар юу гэдэг ийм бүтээлч хүн явцсан хүмүүс бол юу бодохыг манус таашгүй тийм үү. Тэгээд зарим хүмүүс бүр юу гэж ярьдгаа гэхэлэр одоо хүртэл энэ Walt Disney-ийн хөлдөөсөн бие аль нэг Disneyland-ийн доор агуулгад нь хадгалдаг гэсэн яриа явдаг. Disneyland гэснээс та нар дунд 30 хүн алдарт Хонконгийн Disneyland руу явах алдсан болох боломжтой гэвэл та нар итгэх үү? MCS Coca-Cola компани бүх төрлийн ундааных нь өнгөн шар өнгөтэй болж байгаа. Fuzzy, Punch, Jurgin Dal, Coca-Cola, Sprite, Fanta бүх төрлийн ундаануудыг та нар уугаад шар өнгөтэй бөглөөний доторхын сайн хараараа. Яагаад гэвэл хэрвээ бөглөөний дотор Disneyland гэсэн бичиг байвал та хэд Хонконгийн Disneyland руу аялах эрхтэй болж байгаа шүү. Би тийм бөглөөгөө анзаарлаа хайчваа. Энэхүү урамшуул алидийн эхлэн байгаа шүү. 6 сарын 1-ээс 8 сарын 31-ний хүртэл. Тэгээд та хэд бөглөөгөө олсон бол 8 сарын 31-ээс өмнө тэр бөглөөгөө бүртгүүлж мэдгэдэх хэрэгтэй байгаа. Тим учраас ундаа уух бүртээ бөглөөгөө шалах хэрэгтэй байх нь вэ. Хоёрдугаар 8 сарын 31-ээс өмнө тэрхүү одоо хэрвээ алдсан болвол тэрхүү бөглөөгөө бүртгүүлэх хэрэгтэй юм ба шүү. За тэгээд бичлрүүгээргээд орцгоё. За дараагийн ярилцах бидний анзаараагүй Disney-ийн кино бол The Rescuers буюу аврагчид гэдэг нэртэй энэ хөөрхөн хүүхэлдэний талаар байгаа. Энэхүү хүүхэлдэ гараад олон жилийн дараа үзэгчид яг нэг хэсэг дээр нь хүүхэдд харуулж боломгүй нэгэн хэсэг гардгийг анзаарсан байгаа. Тэгээд тэр хэсгийг үнэн юм уу, худлаа юм уу гэдэг
харцгай мэдээж та нар дунд хүүхдүүд байгаа учраас би жоохон бүдгэрүүлж гарна. Окей. За кино нь бол бүр 1977 оны кино юм байна. За нэг юм хэсэг байдаг. Аврагчид маань нэг айгу бүтлэхүү шувуунд дэрчлүүдээ суугаад те. Ингээд нисдэг. За ингээд доошо буулаа за. За тэр нь энэ хэсэгт л байгаа юм шиг байна. Oh my god. Oh my god. Окей. Хүүхдийн кино гэдэг ааш шүү дээ. Я хамгийн хачигтай нь юу вэ гэхээр одоо хүртэл Disney-ийн сүүл гарсан хувилбарууд дээрээ хүртэл энэ одоо фрейм дүрсийг бол хальт гаргадаг. Энэ ямар зоригтой вэ guys? Та хэд боддоо? Хин хүүхдийн кино, хүүхдүүдийн үздэг хүүхдийн кинон дэр за ингэдэг нэг юм голдн юм нүцгэн эмхтэн дүрсийг оруулчих гэж боддог байна. Тэ? Эсвэл зүгээр prank юм болов? Дээр үн юм prank юм болов? Эсвэл хүмүүс зүгээр анзаарахгүй гээд нооргөлцсөн юм уу? Эсвэл зүгээр андуураад санаандгүй ингэсэн юм уу? Тэ? Дээд талаар хүмүүс аюу их одоо ингэ сайт майд нар гарцсан байгаа байхгүй юу? Хин ч яг жинхэнэ уучрын яг олж тогтоогоогүй. Тэгээ энэ бүхэн бол бас л нууц ташгүй таавар болж үлдсэн байгаа. 3.4 сая хуулбарыг Disney-ийн зараа. Тэгээд энэ дээр болохоор тайлбар маягийн бас нэмжээсэн байна. Тухайн үедээ хүмүүсийг буруу ойлгох үедээ гэж тэ. Тэгээд энэ бол мэдээж яг үзэж байхдаа бол анзаарсан хүн байхгүй бах уу. Яг сая бол би ингээ нэлээд паузлж ирж хэдүүлээ харлаа. За дараагийн 70 дутхыг нь ярилцах хүүхэлдэ юу вэ гэхээр Питер Пэн байгаа. Та хэд мэдэх бах. Neverland гэх одоо ич хэдийн арлаас ирсэн нэгэн Питер Пэн гэх нэртэй хүү одоо хүүхдүүдийг авч одоо тэр хүү Neverland руу авч авч нисдэг талаар гардаг. The guys яг яс юм дээр байна штэ. Питер Пэн зохиолын эсрэг тал нь Ахмад Дэгэ биш гэвэл та нарт ямар шоу сонсогдож байна? What? Тэ интернет дээр хүмүүс ярьж байгаа юу вэ гэхээр штэ. Питер Пэн яс юм дээр зүгээр л хүүхдийн хулгайчтай юу. Тэгээд Neverland гэдэг үлгэрийн арал руугаа хүүхдүүдийг авч яваад жоохон том болохоор нь алдаг тийм алуурчин. Тэгээд Ахмад Дэгэ яг яс юм дээр байна штэ. Баг бахта Питер Пэнд хулгайлагдаад амьд гарсан цор ганц хүн. Тэгээд яг яс юм дээр Ахмад Дэгэ хүүхдүүдийг Питер Пэнээс аврахын тулд ингэж Питер Пэнээс авдаг гэсэн юм далд зохиол гардаг. Тэгээд энэ хүү магадтай холбоотой өөр нэг зүйл нь юу вэ гэхээр штэ. Яс юм дээр Питер Пэнийг хүүхд хулгайлахад явуулж байгаа хорон санаат нь яг яс юм дээр хорон санаат нь хин бэ гэхээр Тинкер Бэл гэд одоо жижигэн нэстэг сахиусан тэнгэр байдаг. Тэгээд яг домог дээр юу гэж гардаг вэ гэхээр одоо тэр сахиусан тэнгэрүүд бол айгүй тийм муу сахиусан тэнгэрүүд. Тэгээд хүүхдүүдийг унтчихахт нь ингэж хулгайлдаг талар гардаг. Тэгээд ясим дээрээ дайсны босс нь Тинкер Бэл ууш таарж байгаа байхгүй юу? Гол хор найруулагч нь Питер Пэнийг хүүхэд хулгайлах одоо тэр гохөр ажилд ашиглаад орно. Өөрийг нь одоо мөнх амдруулъя, залуу байлгая гэдэг. Тэгээд ясим дээрээ Питер Пэн ч хөгшин шүү дээ. Та яг бодтоо зүгээр залуу царайтай хөгшин гар хүүхдүүдийн шүүн унтчихахт нь хулгайлж байгаа гэж бодлоо. Хэ? Юу сэвтэй байгаа сте түүх нь өөрөө. Тэгээ хацгалтай нь юу вэ гэхээр вэ штэ. Бүр анхны Питер Пэний зохиол дээр хүртэл Neverland оцсон хүүхдүүд том болох юм бол Питер Пэнд алуултаг гэсэн юм зохиол байсан байгаа. Тэгээ сүүл Disney-ийн гарахтай яг хоёр зохиолыг жоохон зөөлрүүлээд хүүхдүүд тохиромжтой болгоод ингээд гаргаж ирсэн байгаа байхгүй юу. Тэгээ тийм учраас Tinker Bell Wendy гэдэг нэг эмхтэй дүр гардаг тийм үү гол дүрийн Wendy айгуу дургуу. Яа гэвэл Wendy Питер Пэнийг хүүхд хулгайлахаа боловлуулна гэсэн үүднээсээ Тингер Бэлн тэр хүүхдүүд хилж агаад Вендер үн гал нээх хүртэл алах гэж хүртэл оролдог гэс гардаг. Тэгэхээр зөвүүн байгаас та артын түүх нь явж яж хөөрхи Ахмад Дэгэ хүүхдүүдийг аврах гэсэн бол таарж байгаа байхгүй юу? Тэгээд ийм байна гайс тад харж байгаа. Бидний багаасаа үүдч өхөөртөж өссөн зарим хүүхдээнүү дардаа ямар оо зарим даах гэсвэл ямар нэгэн бидний анзаараагүй утга санааг агуулж байдгийг харлаа. Тэгээ одоо энэ хүүхдийн кинонд эргүүлж үзэхдээ бас арай өөр
өнцгөөс харж үзэх нь байна. Тэгээ хүн болгон эрсээ бүртгүүлээд лайк сайн дараарай. Тэгээ subscribe хийж амжиг хүмүүс сабаа дараарай. Тэгээ дараа эмчилгээ уулзлаа. Түр баяртай guys.